Улсын хурлын дарга, дэд дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын гишүүнхээ Нямбаатар нарын 19 гишүүнээс 2023 оны 7-р сарын 5-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хянан шалгах төр хороо байгуулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг тус байнгын хороо 2023 оны 7-р сарын 6-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Төсөл санаачлагч нь төрийн болон орон нутгийн өмчид, өмчийн оролцоотой компаниуд, ялангуяа төрийн өмчид Эрдэнэс 5 толгой хувьцаат компани, орон нутгийн өмчийн оролцоотой 5 толгой хувьцаат компаниудад гарсан Монгол улсад хохирол учруулсан байж болзошгүй гэмт хэргийн шинжтэй асуудлуудыг тодорхой болгох, хууль хяналтын байгууллагуудад шалгагдаж байгаа нүүрсний асуудалтай холбоотой хэргүүдийн мөрдөн байцаах ажиллагааг хугацаа алдахгүй яаралтай явуулахад улсын хурлын зүгээс дэмжлэг үзүүлж ажиллах шаардлагатай байгаа тул үүнтэй холбогдуулан хянан шалгах төр хорог байгуулж нүүрс олборлолт, борлуулалт, тээвэрлэлт, экспортын үйл ажиллагаа болон бусад бараа ажил үйлчилгээ, худалдан авалтын үйл ажиллагаанд хяналт шалгалт хийх, нотлох баримтыг шинжлэн судлах, нээлттэй сонсгол зохион байгуулах, иргэд олон нийтийн мэдээллээр хангах Хяналт шалгалтын тайлан улсын хурлын 2023 оны намрын ээлж чуулганы хугацаанд багтаан танилцуулах зорилгоор уг тогтоолын төслийг боловсруулжээ. Байнгын хорооны хурлаанаар Монгол улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 33 дугаар зүйлийн 33-ийн 4 дахь хэсэг Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ийн 1 дахь хэсэг заасны дагуу тогтоолын төслийн хэлэлцүүлгийг явууллаа. Хэлцүүлгийн үеэр улсын хурлын гишүүн им оюун чимэг төр хорооны бүрэлдэхүүнийг сонгохдоо анхаарах саналыг хэлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хянан шалгах төр хороо байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За оюун чимэг гишүүнд ажиллаа. За байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдсон асуулт асуух хүлэг хүн байна уу? За Баттар гишүүнд тасалдаа. Баттар гишүүнд тасалдаа.